нэг жубурын холдгор хүний өрт. Тэмүүжин жамуу хоёр андлалцаж алтан бүсээс солилцов. Хорон үгийн сум дундуур ор хаваас бохоож амгалъя. Үхэлдэн тэмцэх өдөр дор эвийг үл умартан юу. Ойрын бурууд омгойт хаваас төвчив. Холын зөвд холдож үл хагц юм. Өшөөдөр сол босдог, бас нурдаг, цаг хугацаа баатрыг төрүүлдэгч бас үгүйсгдэг. Харин цаг хугацаанд хязээж хувиршгүй үнэт зүйл байдаг нь хүний мөн чанар хайр юм. Монгол тулгтны зүүн эрхэм улаан золот монголчуудаа зориуллаа. Та бүхний оюуны босгонд бид бүхний сөгдүүлэн барьдаг Монгол тулгтны зүүн эрхэм нэвтрүүлгийн өнөөдрийн энээлжинд манай зочин хойнорт Монгол улсын ерөнхий сайд асан Монгол төрийн нэр зүйтгэлтэн Думаагийн Содном гуарлцж байна. Магадгүй энэ хүний ярих хэлхийг та бүхэн хүлээж байсан бах. Энэ нэвтрүүлгийг үзэж явах цаг хугацаагч нь хүсэлж нь үйлсэн цаг гэж би нэрлэмээр санагдаж байна. Хэдүүлээ яриагаа таны нутаг уснаас эхлэх үдэ. Би ч Дорн овийн өргөн сум юм л та. Тэгэхдээ миний яг төрсөн сум маань бол Баян мөнх гэж байсан. Яг дайны үе ижитэйгэл хамт байсан да ав маань бас тусгай даалгавар гэх юм уу та билүүлж яваад ам өргөчихсөн. Тэгээд дүүтэйгээ би тэгээд ижитэйгээ энэ үндсэндээ урвуулаад тэр жилүүдийг өнгөрөөсөлтөө. Тэгээ ер нь нутагтаа би нэг 13 нас хүртлээл байсан. Хамгийн анх Улаанбаатарт орж ирж үзэж байгаа. Тэгээд тэр үеийнхээр бол маш хурдан явж ирсэн юм ба. Одоо зууртаа чойр дээр нэг хоноод тэгээд маргааш нь Улаанбаатарт ороод ирж байсан. Тэг ирээд энэ юуны туулын эрэг дээр ирээд гүүрний тэн дээрээ бууцхаадаг юм байна. Туул олыг одоо анх удаа харж байгаа юм. Тэгээд би бодож байсан юм ус үзээг байна чинь. Үгүй энэ сайхан ус одоо ингээд урсаад алга болчихдаг юм байх та. Хайр юм гэж усаан бас хармалж ил гэж явж байсан юм. Монгол тулгтны зүүн эрхэм. Тэгээд энд манай ах маань намайг нэг л урлагийн сургуульд оруулах маягийн яриад. Тэгээ яагаад урлагийн ихлээр би бас өнөө тэнд бас нэг лимб барьчихсан лимбян тоглочих нь бас дуулна. Тэгээд тэдийг хараад л энэ ер нь урлагийн хүн болох нь болов гэсэн юм уу яасан. Тэр лимбэндээ гол нь биш юм шиг байгаамаа. Ер нь хүний их хүн гэдэг чинь тэгэл үр хүүхдээ сураасай, нэг ч гэсэн юмд баясаасай л гэж боддог шиг байгаа шүү дээ. Тэгээ тэр үед танд ижи тань лимб өгжсэн та тэрийгэ хайчаад маш их харамсаж исэн тухай. Тэг хаанаас юмдээ мэдэхгүй жим маань нэг тийм хөнгөн цагаанаар хийчихсэн лимб надад авч өгөөд. Сонсгол их сайтай байсан. Нэг янз бүрийн тэр дуум оруулаад л тэгдэг байсан. Тэгээд нэг намар сургууль цуглах болоод 8 сарын сүүл байсан багтаа. 2 дөрвөлжтэй ачдсан тэмээн дээр намайг суулгаад би тэн дээр суухтаа нөх лимбэ аваад тэгэл өдөржин л өгөөхөг одоо лимбэ тоглол яваад байсан юм. Тэгээд орой болоод тэгээ шүн болж байхад бид суманд ирсэлдэ тэгээ орой болоход би өнөх тэмээн дээр унтчихсан. Тэгэл юм байна тэгээ гээчихсэн байгаа юм л да. Тэгээ ер нь би тэнэс боддог юм ер нь хүүхэд
бол янз бүрийн авиастай бага байхад нь бол тэр авиас нь бол заавал мэдрэгддэг. Учир мэдэх хүмүүс содnomгааг нэвтрүүлэхэд нь дуулжил үлдээхгүй болвол энэ нэвтрүүлгийн хэрэг гарахгүй шүү гэж загсан юм аа. Гайгүй дуулдаг байлаа. Тэгээ бүр нэг удаа эрхүүгийн тэр радион миний нэг 2 дуу дуулахыг бичиж аваад наашаа юу яаж Монголын радиогоор нэвтрүүлсэн байгаа юм. Тэр чинь 56 байлуу 57 онд. Тэгээд Ижиманын зүүн баянд байсан юм. Тэгээд энд ижи сонссон байгаа юм. Хүүтэйгээ уулзсан юм шиг боллоо гэж. Не слышны в саду даже шорохи, все здесь замерло до утра. Если б знали вы, как мне дороги подмосковные вечера. Таны гэргий дурсан байт юм бэлээ. Таныг оюутан байхдаа их сайхан хөгжим дарддаг байсан. Тэгээд тэр нь миний сэтгэлийг их татсан гэж. Тэгээд хөгжим гэхээсээ танд бол сүрхий дуулдаг байсан тэр үед. Одоогод бол хоолой молой байсан юм аа. Тэгээ нэг аккордеон жоохон тоглох гэж оролдсон. Тэгээ олигтойч оролдож чадахгүй. Тэгээд орой нэг коридорт гараад нөгөөдхийг даургаад эхлэхээр бүгдээрээ давхиж гарчаад бүжиглчихдэг. Тэгээ ер нь бол урлагийн хүмүүс чинь өөрснөө ингээд харж байхад ёор хар муу санаа тэр эдийн шунал энэ төр юм огт байхгүй. Их л цэвэр хүмүүсүүд харагддаг юм шиг энэ урлагийн хүмүүсүүдийн чинь. Тийм цэвэр хүмүүсийг харахаар тэр чинь одоо урлагт бие зориулсан хүн чинь тийм цэвэр юм шиг байдаг юм байна. Нэг жаахан сэтгэл дундор байд юм болохоор энэ хүүхдүүд юун дотроосоо ач зээгтүүд дотроосоо нэг сайхан дуулчихдаг юм уу, сайхан хөгжимддэг тийм хүн л одоо хүмүүжүүл чадаагүй. Тэр нэг жаахан дутаад байдаг. Би ч өөрөө дуунд хөгжимд их бас дуртай л да. Одоо энэ ордны яг суурин дээр чинь юу гэж байсан шүү дээ. Төв театр гэж байсан тийм. Одоо энэ ордны энэ засгийн ордон ба шүү дээ. Энэ чи яг суурин дээр нь бол Бөмбөр ногоон гэж нэртэй төв театр байсан юм. Тэгээ тэрний үүдэнд ирээд хэдэн залуучууд тэр бөмбөр ногооны үүдэнд нэг тийм өндөр сандалтаар хөлөөнд дүүжилсэн самбар сөмцгөөгөө сууж байгаа юм. Тэгээд тэднээс асуугаад л урлагийн сургууль гэсэн ер нь байхгүй юм. Мэдэхгүй юм байсан л да. Тэгээ оройн хоёулжаал явж байгаад манай аав ах маань мам гэж хүн байсан юм. За миний сурсан сургуульд ор. Тэр урлаг морлог энтримаар яах юм гээд. Тэгээ тэр нь ямар сургууль байсан бэ? Санхүүгийн техникум байсан. Зөв. Би чинь бол төвд нэртэй Содном жамс гэж байсан юм. 46 онд энд Улаанбаатар тэгээд санхүүгийн техникумд орохдоо Содном гээд бүртгүүлсэн. Тэгээд жамсаад гээдсэн юм байна. Дураараа байсан баг шүү. Уг нь их гоё нэрэлтэй Содном жамс гэдэг чинь Содном нь буян жамсан далай юм гэлээ. Тэгээ буян далай гэсэн тийм нэртэй юм байсан байл л да. Тэгээ жамсаа гэж гисэн одоо нэг буян Содном болж байгаа юм шүү дээ. Тэгээ тэнд л би нэг 4 жил суралцаал тэгэл 50 онд төсвийн байгууллагын ягтлан бодогч гэсэн мэргэжлэр л төгсөөд тэгэл ажилд орсон л доо. Хаана ажилд орсон? Сангийн яамд. Тий. Тэр нь бас нэг тийм азар гэх юм уу та. Техникум төгссөн жоохон хүүхдүүд бас нэг хүлээ авалт хийгээд техникумд сангийн сайд молон жамцгай. Та мэдэн штэ молон жамц гэж байсан. Дэмжих юм молон жамц. Тэгээд бид өнөө сайдтаа бас одоо баяр хүрэх гэх юм уу бас нэг муу хундгаа тулгснаатай дохиод очсон дангаагүй молон жамцгай тэгж байна. Энэ хүүхдийг сангийн яамд авна гэж. Гэдэг байна. Тэгсэн молон жамцгай асууж байна. Энэ яадаг хүүхд юм гэдэг. Тэгсэн энэ зураг зурдаг юм байгаа юм.
яамандаа авч ханы сонин гаргуулж байх юм гэж. Тэгээд нэг сурлага морлог тийм сүйдэж биш зүгээр ерөөсөө тэр нэг л зураг оролдоол байдаг тэр маань хэрэг болоод тэгээд сангийн яамны албан хаагч болчихсон юм дэг тийм. Хүний хувь тавилан тэгэхээр айхтар байгаа шүү. Та тэр зураг зурдаг нь тэр хүнд өртөөгүй байсан бол хаанч томилогдоо илээ. Юун төр нийгмийн гайхамшигтай зүтгэлтэн. Эсвэл аймгийн дарга бас явж явах байсан юм болоо. Та ёстой бүмэдээ нэг. Тэгэхээр хүний хувь тавилан их сонин тийм ээ. Тий их сонин. Тэгээд би бол Жижиг юмнаас шалтгаалж идэг бас. тий хүн өөрөө ерөөсөө зураг зурна уу, хөгжим тоглоно уу, ямар өөртөө авиас байна тэнийг үргэлж ашиглаж гаргаж байх хэрэгтэй. Тэр чин бага юм гэхгүй хүний амьдралд хэрэг болдог юм шүү. Хэдэн жил ажиллаад тэгээд сургуульд явсан ба. Тэгээд ч нөө техникум маань 7 жилийн боловсрол олгодог байлаа. Оронгуудаа л ерөөсөн орон 10 жилд ороод. Тэр үед бол манай яаманд ч нөө эрхүүгийн улс орд аж ахуйн дээд сургуулийг төгссөн сайхан залуучууд бүгдээрээ хоорондоо орсоор ярьцгаагаад би тэднийг хараад ерөөсөө за одоо жинхэнэ өнөөл бахархна гэдэг чинь тэр гүрэл би бахархаж байлаа шүү дээ. За. Тэгээ молон ямцгой дээр орлоо одоо намайг эрхүүдл одоо тэр эдийн засгийн дээд сургуульд явуулж өгөхгүй юу гэж гуйлаа. За. Тэгсэн чамаас би шалгалт авнаа гэдэг гэж байна. За. Энийг уншаад тах гэн. Тэгээ орчуулга гэн. Тэр нь юу гэсэн байсан бэ? Поворотный пункт в истории Европы гэсэн үг байна. Тэгээ Европын түүхэнд эргэлт болсон гэсэн тийм байхгүй да. Тэгээд би өнөөхөө поворотный гэдэг үгийг Мэддэг ба. мэддэг бай. За. Тэгээд орчуулж чаддаг бай. Тэгсэн за чи арай л болоогүй. Чи 1 жил орос хэлний сайн бэлтгэл хийн. Орос номыг хуулж бичдэг байлаа. Нэг хуудсыг 3 удаа хуулаад бичихэд тэгээ нэг баах үгийн юутай болчихдог, сантай болчихдог. Гэхдээ бас яах вэ? Дөрөвтэй болчихсон. Тэгээд бэлтгэлгүйгээр тэнд харин шууд нэгээс сурсал да. Эрхүүгийн нархоос төгс. Нархуузтай. Гэр бүлтэй болоод ирсэн. Тэгсэн верэтайгаа сонио тэр чинь бид хоёр зүгээр л үерхэл яваад байдаг. Тэгээд гэр бүл болох асуудал авал ерөөсөн сүүлийн тэр нэг цөөхөн хоног дотор л шийдээд л. Тэгээд Вера Мачиова шалгалтаа өгч диплом авчаа, би ч диплом авчихлаа. Тэгээд маргааш нь одоо би Улаанбаатар уцах. Вера маань нутгаар Алтан хязгаарын хүн шүү. Та мэдэн шүү дээ. Тэгээ хоёулаа юун дээр гэр бүл бүртгэдэг газарт нь дахиж очлоо. Тэ. Очоод бүртгүүлэхээ болсон. Бүхэн буй сайхан бичиж авчихад за 1 сарын дараа өргөл өгсний дараа сарын дараа бүртгэл өгдөг журамтай штэ гэж тэгнэ. Тэгэл хоёулаа жаахан гойлаа да одоо юм. Тэгсэн тэр нэг авгаа байсан матер бүртгэдэг. Тэр мэлээ бид хоёрыг нажиж их харсан ерэн суу. За дүүрсэн хэрэг хуулиа зөрчөөд та хоёрыг бүртгэхэд өгчихъя гээд. Тэгээ бүртгэл өгсөн юм штэ тий. Та захаа өгсөн үү? Үгүй. Үгүй юу. Үгүй. Зүгээр хоорондоо сайхан яриад хоороод бүжиглээд Бүжиглээд гоё байгаа шүү. тэгээд үеиндээ бас амьдралаа ярьж өгөөд тэгээ сайхан танилцчихгүй юу тэгэл гүйцээ. Шо. Энэ дээр үеийн зурагнууд их гоё ингэж гарсан байдгийн. Зурагчт нь сайн байсан болов ингээ гоё инээгэрээ гэдэг байсан юм уу? Яагаад ийм гоё зураг гардаг вэ? Зурагчингууд нь л тэг ингээд л Тэгээ та хоёрыг инээгээр ил гэсэн баг та бодоо. тэгсэн л байх л та тийм тэгээд Та ч бүр өстө үнэн сэтгэлээсээ бүр баясгалантай. Тэ гэргийн монгол хэл маш сайтай байсан гэдэг. одоо ганц ч монгол үггүй л амтан байсан та хөрхий. Тэгээд би ч өнөөх валюта хэлтсийн дараагаар сангийн яамд томилогдчихсон.
гадагшаа тамилтаар их явдаг байсан. Энэ социалист орнуудаар ч бүгдээрингээр нь явж өнөө валютынхаа ханшийг тогтоох гэдэлээ. Заримдаа бүр сараар алга болчихдог байсан л да. Тэгээд хөөрхи ижитэй дүүтэй гуруулаа гэртээ тэгээд тэрээс дорхноо монгол хэл сурчихсан шүү. Тэгээ амьдрал аргагүй л өнөө их сургууль гэдэг чинь тэр болж байгаа юм да. Тэрээс дорхноо монгол хэлтэй. Заримдаа бүр гайхмаар тийм сонин үгнүүдийг сурцал ярьж байдаг юм шүү дээ. Тэгээ заримдаа базарван гэж гисэн яриа сууж байдаг байсан юм дэг. Хөрөлтөө тийм. Миний хуу ахин зэ нартай бед дөрвийн нэг зургийг нэгэл зулаад. Тэ нэг инээтэй юм нэг удаа ирчгээд би жоохон байсан. Пап тэгж байгаа. Вера ажил нь сайн уу гэдгсэн. Тэгсэн чинь зүгээр. Тэгээ манай ажлынхан тэмээн дэх дуртай юм аа гэд. Яасан гэсэн чинь нэг юм асуухлаа ирэл тэмээ гэдэг ах юм. Тийм ээ гэж байгаа нь шүү. Тэгэхээр тэмээ гэдгийг ялгаж чадахгүй. Тэмээ. Папа, почему верблюд? Тэгээ сэтгэл байвал хүмүүс ч хоорондоо тэгээд ямар ч хэлээр ярьж чаддаг шиг байгаа юм аа. Тэгээ манай Веригийн маань ижийн манай монголчин 3 ч удаа ирсэн. Энэ хүүхдүүд маань тэр хоёр ижиг хооронд нь уулзаа сууж байхад нь дунд нь орчуулж өгдөг байсан л да. Тэгээ заримдаа нөгөөдөө чинь тоглоод алга болчих нь. Өнөө хоёр огшин чи хоёулаа үлдчихээд тэгээ хоорондоо дохиогоор яриад л тэгэл хөхрөдөө суудаг байсан юм. Би тэгтээ ээжигээ ярихлаа жоохон сэтгэл хөдлөөд. Умаа байсан юм байна. Манай юм ээ. Умаа нэг юм асуусан чинь мам нэг тийм ингэж хэлсэн. Хуцваа гэтгэхгүй. Хуцваа гэдэг чинь. Тэгсэн чинь умаа сандрал содномоо энэ хүүхэн маань юу ярьж байна гэж тэгсэн чинь пап Вера сайн юу гэсэн бэ гэж хуцваа. Энэ юу гэсэн үг вэ гэсэн чинь манай ажлын газрын тэмдэг болно гэсэн үг гэж тэгж юм хий. Тий. Тэгэхээр н одоо зүгээр нөгөө ажлын газар дээр очиход залуу байсан. Тэгээ тэр үед тоглоод тэгээ нөгөө Монгол дээр зааж өгч байгаа. Тэгээ одоо нэг хүн юм асуух юм бол өөдөөс нь хуцваа гэж хэлжээ. Тэгээ хүмүүс яах вэ гэсэн чинь баярлна. Тэгээ их гоё үг хэлж байгаа ингээ. Тэгээ нөгөө чинь мэдхгүй нэг хэсэг хүмүүс за нэг юм асуухлаар нь болно гэхийн оронд хуцваа. Ой сүүлдээ хүртэл маа маань заримдаа л хуцваа л гэж байдаг байсан. Мэддэг болсон. Мэддэг утгаар нь. Тэгсэн хэрнээсэж гэсэн хуцваа л гэж байдаг. Ер нь би нэг гадаад эмэгтэйтэй амьдржээ гэсэн нэг тийм мэдрэмж ч юм уу, тийм одоо мэдрэмж танд төрдөг байсан уу? Тэгээ ер нь бүх амьдралаараа би ер нь одоо гадны хүнтэй гэрүүл болцсон амьдрч байна гэсэн тийм ер нь толгойд орж ирээгүй юм шиг байх юм дээ. Тийм өөрийн л хүн гэдэг л тийм юу байсан л да. Хоёрын амьдралаас бол дурсмаар их гоё юмнууд их байдаг юм аа тий. Тэр ч одоо 59 онд Вера маань Монголд ирчихэл. Тэгээд нэг сарын дараа Улаанбаатар төмөр замд ажилд орсон л доо. Тэгээд тэнэс хойш төмөр замдаа ерөөсөө бүр 93 оны хүртэл байнуудаа тасралтгүй ажиллаж байгаа. Тэтгэвртэй гарсан юм шүү дээ. Тэгээ бед 3 цуг байсан л да. Иргэднэрөөсөө ижитэйгээ Вера бед 3. Тэгээд би бичсэн байдаг байхгүй да. Манай Вера маань миний ижийг бол ерөөсөө надаас илүү одоо арчилж байсан юм шүү гэж. Гайхамшигтай өргөсөн. Гайхамшигтай. Би бол одоо гэдэг өнөө эмэгтэйчүүд чинь ч бас хоорондынх нь харьцааны асуудал ондоо байдаг нь мэдээж асуудал. Манай ижигийн чинь Вера маань одоо тогтмол бүр өөрөө усанд оруулна, өөрөө биеийг угааж өгнө. Бүх хувцсыг ерөөсөө маань хүн чинь бүгдийн сайхан угаагаад эндүүдэд өгнө. Хоолунд цаймаг энэ бас их тааруулж өгөх гэж оролдоно. Тэгэхээр ерөөсөө тийм арчилгааг бол би яаж хийх вэ? Тэгэл манай Вера маань бол үнэхээр
сайхан арчилж байсан дөө миний ижиг тэ. Тэр чинь л өнөөл заяаны хань гэдэг чинь бас л тэргүй айл гарч ирсэн багтаа хэрэгтэй. Сэтгэлийн мань хүн бол маш их тэнхээтэй. Тэр одоо нөө 90 онд бид чинь нэг огцорчхоод юу ялаа штэ одоо цэдэн балын тойрон хүрээлэгч гэж нэг мундаг цол өгч угаал тэгэл бидний чинь бид рүү ярилуугүй юу. Прокурорт чинь бид нар одоо 2 жил байцаагдсан штэ. Тэгэл одоо нэг мундаг том гэмт хэрэгтэнгүүдэл байгаа юм шиг л бидний чинь 2 жил цаваасан шүү дээ. Одоо хуучин улс төрийн давчууны гишүүд, орлогч гишүүд байсан улсуудыг чинь бүгдийг дуудаад байцаагаад байдаг. Надад 2 юмар байцаас юм намайг бол нэгдүгээрт Сэдэн болгоон хадгаламжийн мөнгийг Москва руу гуйвуулах зөвшөөрлийг өгсөн гэж. Хоёр дахь нь нэг 6-7 хүнд тусгай тэтгэвэр тогтоосон гэсэн ийм 2 юмар байцаагаад байсан юм да. Тэгээд тэр байцаалд эхлэхийн урдх нь манайд гэрт тэр прокурорын нөхөр баахан улсууд дагуулчихсан бас ийм зураг авдаг юм хүмтэй дахиж ирж манай гэрийн дотор л байсан нөө бүхлээд тогшил хамаг юмнуудыг бүгдийг лацтаад ламботоод бүгдийг жагсаалт хийж бичээд тэгээд үрд зарж болохгүй гээд тийм бичиж өгөөд тэгсэн бэрэгийн маань харин одоо нэг хүзүү мүзүү энэ гар чихэндээ зүүдэг нэг хэдийн юм байсан юмнуудын нөөдүүлийн бүгдийг хамж нэг юм жижиг хайрцагт хийгээд бас лацтад ломботоод тэний хэрэгж болохгүйгээд зарж болохгүйгээд явсан. Тэгээ хүүхдүүд маань ямар азар юм байгаагүй. Тэгээ бид хоёр л аюулхан л ихтэй байсан юм. Тэгээ вэрэ маань ярьж байсан юм. Ямар азар эднэрийг энэ хач улсуудыг ирэхэд хоёр хүүхд маань байгаагүй ямар сайн юм гэж. Тэгээд бүх юм ломботоод лацтуучхаа тэгээд хоёулаа үлдэж байгаа нөгөөдөөч гараад бичгнээ далгууллаа. Тэгэхэд ёор тоосон шинжгүй. Тэжгүй сууж юм шиг харин хүүхдүүд маань байсангүй харин ямар сайн юм гэж тэгж байсан юм. Тэгээ 2 жилийн дараа нөгөө шийдвэр нь шүүхийн шийд гараад ямар ч одоо эн чинь гэмт хэрэг юм байхгүй гэж шийд гараад тэгээд би одоо тэр нөө прокурорын улсууд руу нууцлаа. Энэ одоо бүх лацтай лампуутай юм яг одоо зүгээр та нарт нэгээ хэлэхээр. Тэгээ нөө хайрцгийг гаргаад хоёулаа тэн дотроос нөх ламптай юм байсан тэнийг яаж үзчихээд за яг нэгэ байж хэлвэг би над нэг тийм дутагдаад байсан юм алга гэж сууж байсан гэдэг. Тэгвэл айхтар тэнхээтэй нөгөө талаараа бол тэр чин намайг бодоод байхгүй дээ. Бас л би янз бүрийн тэр юм одоо юм ярих юм бол энэ нөхрөөгөө санаагийн заванд гэдэг л байх л та. Би ч бас дотроо тэгж бодоолоо. Тэгээ вивэндээ бас тэгээд хамгаалж явах ёстой юм байна лээ дээ. Ер нь тэнийг чадах хэрэгтэй. Тэр чадахыг бол жинхэнэ заяаны хан бол чадна. Барагтай төвчээр муутай юм бол аюул вивэний оруу дутаад тэгээд буруу үйлдэл рүү чаваа явж магадгүй. Тийм байдаг юм шүү дээ. Би чинь 58 онд гэрүүл болсон гэхэд чинь вэрэ маань одоо 11 оны 12 сард яг 75 тай байхдаа өд болчихсон л доо тийм. Не слышны в саду даже шорохи,
Все здесь замерло до утра. Если б знали вы, как мне дороги подмосковные вечера. Речка движется и не движется, вся из лунного серебра. Тэгээд ханьгүй байх чи гэж үлдээ. Яг дурсаж ил байх юм да. Монгол тулхтны 100 эрхэм. Үр хүүхдүүдийнхаа талаар Хүүхдүүд үү? Би ч хүү охин хоёртой шүү дээ. Цаана одоо 3 ач зээ охтууд байна. Мөлөн баян шүү гэж чинь. Манай гэрт бол ер нь монголоор ч ярина, орсоор ч ярина. Заримдаа үгүй эн чинь бид нар чинь сая ямар хэлээр ярьж хөө гэж минийсээ асуудаг. Тийм ч байдаг л да. Ерөөс Орос, Монгол аль алингаар нь тэгэл чөлөөтэй өстө баруун зүгэл ярьцгаадаг байсан да тийм. Ямар сайндаа энэ хоёр маань нэг үгийг Орос, Монгол хоёр холиод ярьцдаг байсан юм л да. түрүү ярьж илээ сэрэш юу гэлээ? Сирэлка гэдэг. Тий, сирэлка, сирэг. Сирэ гэдэг чинь монголоор. Вилка гэдэг нь орсоор байхгүй. Тэгээд орос их монгол ихтэй орос төгсгөрлөө нэг үг болгочихсон. Тэгээд яриад тэгээд хөхрөлдөж л байдаг байсан юм. Би содонгоогоос ер нь зөндөө асууж байгаа л да. Нөгөө хүүхдүүдийнх нь монгол хэлний тухай. Тэг мэдээж энэ бол танд одоо тэнэгдүүл яриа болох байх л та. Та ч өөрөө бас хэлж исэн. Монгол хүн чинь монголоос өөр юугаараа ярих вэ гэж. Гэтэ тэр талаасаа бол би асуугаад байгаа юм биш юм аа. Угаасаа тухайн үеийн нийгмийн онцлог байсан уу? Орос соёл, орос хэл өөрөө хүчтэй байсан үе байлаа шүү дээ. Тэгээ монгол айлын хүүхэд монгол айлын хүүхэд монголоор бичиж ярьж чаддгүй үе байсан учраас л тэрийг илүү тодтогч асуугаал таны бичгийн хэл, таны энэ зүгээр энгийн нэг хар яриа биш. Энэ сайхан аялгүй сайхан монгол хэлийг л гайхсандаа тэр талаас нь асуугаад байгаа байхгүй юу? Үгүй яа. Гэхдээ яг нь маас чинь яаж ярих юм те? Манай эмээ бид нартай хамт байсан. Тэгээ ээж аав манай эмээ думаа бид нар умаа гэд дууддаг байсан шүү дээ. Тий. Тэгэхээр эмээтэйгээ өссөн болохоор чи монголоор ярилгүй яах вэ? Тэг монгол хэлээр одоо ярина. Монголоор сэтгэнэ. Тэгээ монголоо өөрийгөө монгол хүн гэж бодно. Намайг хүн харж чад энэ ч одоо хайшийн орос юм уу хайшийн гэдэг. Тэгэхээр би бол тэн дээр заримдаа нэг жоохон гомдох ч юм уу тэгсэн цааш гомдож яах юм бэлээ. Тэгэл монгол хүн юм чи эндээ ажиллаж гин, эндээ амьдарч гин. Хамаг насаа Монголд өнгөрөөсөн. Авда хайртай. Тий. Тэгэл байжлаа. Би тэгтээ нэг тийм мундаг яруу найргийн тийм сайхан хэлийг мэдэхгүй. Лав сурангуй шиг та хичиг сайхан ярьж чадахгүй. Тэгтээ хэлээ хайрлна. Тэгээ ямар ч улсын соёл, түүх, урлаг хамгийн гол нь тэр улсынх нь хүмүүсүүдийнх нь баялаг нь хилдэ байдаг учраас бол энийг хамгаалаа явах хэрэгтэй юм байна. Тийм л юм хэлмээр. Эдэн ч ер нь хэлдэг ч хэл гэдэг чинь одоо хүний баялаг шүү дээ гэж. Тэгээ энэ миний одоо би ангирахад бол хүүхдүүд маань бол баялдаа эднэр чинь Монгол, Орос хоёроо бол яг төрөлх хэл шиг юм байна. Дээрээс нь англиг одоо нэлээд сайн мэдэн дээ.
Ингээ гурван хэлтэй. Би бол хоёр хонтой. Хүн таалагдахаараа өндөр албан тушаал очдог болчлоо. Одоо та нарын үед бол жинхэнэ шилж, судалж одоо том скетнүүдийг олж тавьдаг байсан. Тэгэхээр төрд бол та их хэрт таалагдсан хүн. Та ер нь бодохдоо төр миний юуг таалсан бол гэж боддог. Энэ олон өндөр албан тушаалыг өгөхдөө миний юуг таалсан бол боловсрал, хүн чанар, ерөнхий ноён нуруу, оюунлаг чанар энэ бүхний таны юуг тоож төрөх энэ өндөр албан тушаалуудыг хашгирсан бол. Одоо энэ чинь би бодоход бол юуны өмнө намайг таалсан да биш намайг бэлдсэн л болов уу гэж би боддог юм. Одоо жишээлхэд техникум Бэлдсэн хүн олон шүү дээ. Тийм. Тэгээ тэрний дотор бүгдээрээ өндөр албан тушаал хийгээгүй шүү дээ. Тийм л дээ тийм. Тэгтээ зүгээр бэлдсэн дотроос арай илүү бэлтгэгдсэн байж магадгүй. Тэр үед бол ерөөсөн Орос их нэртэй хүн дээшээ явдаг гэж ярьдаг байлаа шүү дээ. Орос их нэртэй хүн дээшээ их сайн явдаг ингэж яриад ард түмэн цуураал солиорол ингэдэг байлаа шүү дээ. Чи бас сайн мэддэг зүйлийг юм аавас. Ер нь өөрөө шудраг хүн үү? Хэр шудраг хүн бэ? Аль болох шударгал байдаг штэ би чинь тэгээ. Тэгээд олон хүмүүс энэ асуултын хариултыг бас авмаар байгаа байх л та. Монголын алт компани зөвлөх гэж мэддгээ. Тэгээд энэ тал дээр ер нь хүмүүс талын л байр суурьтай байдаг. Өөр өөрсдийн өнцгөөс ханддаг. Нөгөө төрийн өндөр албан тушаал хашиж байсан төрийн зүтгэлтнүүд маань одоо хувийн компанид ингэж зөвлөх хийх нь бол маш их уршигтай юм аа. Ийм одоо шүүмж гэх юм уу да их байдаг. Ер нь хувийн компанид төрийн аль пашч байсан хүмүүс орж ажиллахыг бол буруу гэж үздэг бол тэгж болохгүй. Харин ч тэдэнд орж ажиллаж тусалж байх хэрэгтэй. Тэгэхдээ ямар компани ямар үйл ажиллагаа явуулж байна гэдгийг нь бол харгалзах нь зөв л дөө. Үр ашиг өндөртэй үйлдвэрлэл эрхэлж байгаа компаниуд чинь л ер нь улс орныхоо хөгжлийг урагш навч явдаг юм байна шүү дээ. Манай засгийн газар маань бол бодлого чиглэл гаргасан байгаа шүү дээ. Монголын эдийн засгийн хувьд бол уул уурхаан үйлдвэр, хөдөө аж ахуй буюу аялал жуулчлал энэ гурван салбар л одоогоор бол шийдвэрлэх ач холбогдолтой гэж үздэг шүү дээ. Тэгээ манай энэ компани маань бол яг л энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Томч хөрөнгө оруулалтын асуудлыг барьж авч шийдэж байгаа. Монголын үндэсний сайн хөрөнгөтөнгүүд бий болог. Эдэн чинь өөрснөө олон хүний ажлын байрыг бий болгоно, улсыг хөгжүүлнэ. Энэ нөхцөл чинь энэ шүү дээ. Ер нь би түрүүч одоо ярьж байсан да ер нь сайн бизнесмен гэдэг чинь тийм олон байдаггүй. Сүүлийн үед маш бас дэлгэмэл ажиглагдаж байгаа нийгмийн хандлага байна л да. Баялаг бүтээгчтэй их тийм үзэн ядах гэдэг юм уу да. Тийм бас нийгмийн нэг тийм сэтгэл зүй байгаад байна л да. Хөдөлмөрлөж амьдрах ёстой гэдэг ойлголцыг л бий болгоно гэдэг бол за тийм богинохон хугацаанд бий болчихдаг юм биш байна л да тийм. Сэтгэл зүйн оюун санааны өөрчлөлт ер нь аль шатанда хэрэгтэй байна тийм ээ. Тий. Баячуудаа үзэн яддагч байдаг юм уу? Ийм нөхцөлийг болвол байж л байх нэг гიშгтэй байж таарна. Энэс бол нэг төвдөд байх хэрэггүй болов. Бид одоо баялаг бүтээх тухай, чинээлэг сайхан амьдрах тухай л ярьж ин л да. Яг хувь хүн дээрээ аваад үзүүлээ баян тансаг чинээлэг амьдрна гэж ер нь юу юм? Маш их баялаг хувь хүнд бол одоо гол биш ээ. Нэг сайхан хувцлаа гэж бодъё. Одоо 2 давхар костюм өмсөхгүй шүү дээ хүн чинь тийм. Тэгэл яг нэг солиод өмсөх 4-5 костюмтай байвал тэгэл болоо шүү дээ. Хүн алтан байшин суун уу, сүрлэн байшин суун уу адилхан. Дотор нь тохилог амьдрах орчин л байвал алтаар хийсэн байна уу, сүрлээр хийсэн байна уу ялгаагүй шүү дээ. Монгол тулхтны 100 эрхэм. Ер нь баялагын хараал гэж юм чи айхтар зүйл байдаг аа. Тэгэхээр энэ уул уурхайг ашиглах нь бол одоо тийм зохистой зүйл биш ээ. Баялагын хараал гэж та үнэхээр бас
Майхтар юм байгаад байна уу? Байна л да, байгааг бид нар Африкийн өчтөчнөө орнуудаас бид нар харж л байна. Тэр хөгжлүүдээс, тэр бэлээхийн жишээнүүдээс. Монгол орны хувьд яах ёстой? Бид ер нь энэ уурхаануудыг яах юм? Байгалийн баялаг их байгаа. Тэгэхээр бид баялагтай гээд тэгээд хараад суугаад байвал хөгжихгүй л дээ. Баялгаа ашиглах хэрэгтэй. Ордыг ямарваа байгалийн баялагийг бол ашиглахдаа түүнээс орж байгаа орлого ашиг нь зөв хуваарлах хэрэгтэй. Орд ашиглалаа, мөнгө нь орж ирлээ, дорн ингээл хуваагаал идээл дуусгачаад байвал тэр байгалийн баялагч хэзээ нэгэн цагт бол дуусна. Төрийн зүгээс шийдэх ёстой зайлшгүй юу гэхээр болвол ямар баялаг аялагаа яаж ашиглах вэ? Хэдийн хэмжээгээр ашиглах вэ? Орж ирж байгаа орлогыг яаж ашиглах вэ? Өөрөөр хэлбэл тухайн үеийнхэн хэрэгцээнд нэг хэсгийг хэрэгэл, нөгөө хэсгийг нь бол улс орны хөгжилд цаашд хэрэгтэй өөр хөрөнгө оруулалтанд зориул, гурав дахь хэсгийг нь бол нөөцөнд ав. Төрийн он цаг хүндээ гүр гიშгэлж өнгөрдөг. Хүмүүний он цаг төрийн дор оныг лээж өнгөрдөг. Элэх хэвлэхийн жамдар эрхэм явсан төрийн түшээ эдүгэ битэн мартаж болохгүй их орны итгэлтэй дүүчээ. Дуудах нэртэй, дурс хуйлстай Думаагийн содном. Социализмын үеийн сайд байсан хүн таны үгийг өнөөдрийн ардчлалын энэ ардчилсан төрийн үед таныг хэр хүлээн зөвшөөрч байна? Хэр сонсож байна? Социализмын үеийг ажиллаж байсан хүмүүсийг чи буруу системд ажиллаж байсан байна гэж хэлж болох л байна. Чи тэр үзэл баримтлалдаа үнэж байжээ гэж буруутгахыг бол би их буруу гэж боддог. Тэгэхээр одоо ч гэсэн бид нар ардчлал тэгээд энэ зах зээлийн эдийн засгийн системд амьдарч байна. Энэгээрээ л бид бахархаал одоо болж байна гэж яваад байна. Энэ маань хэр зэрэг оновчтой зөв юм бэ? Энийгээ бид амьдралд үнэхээр хэрэгжүүлж одоо ашигтайгаар хэмжүүлж чадж байна уугүй юу гэдгийг бод үргэлжил бодож байх хэрэгтэй байхгүй юу? Магадгүй ахаад 20 жилийн дараа бидний өнөөдрийн одоо амьдралаа авч яваа арга маань бол буруу болчихж болно шүү дээ. Би бол одоо нэгэн цагт би бол одоо бол энэгээр бас бодж л байгаа. Энэ бол буруу болно доо гэдгийг би бол бодж байгаа юм биш үү? Одоогийн юмыг бол зөвхөн шүүмжлээд байвал тэр бол амархалтай байсан. Тэр нь ч болохгүй, энэ ч болохгүй ингээл нэг хараад цагнаа шүүмжлээд байх. Тэр бол хэнд ч хэрэг болохгүй. Би юу хий боддог вэ гэхээр тулгамдсан ямар асуудал байна, яаж шийдэх нь зөв юм гэдгээл өөрийнхөө санааг гаргаж хэлхийг бодвол байхгүй юу дээ. Тэгэл нэг бахан илүү яриатай юм шиг болчихсон байж байгаа. Яг энэ цаг үед таны хамгийн их санааг зовоож байгаа улс орны асуудал гэх юм уу? Ер нь хүн зооны асуудал юу вэ? Өөр нэг хэлмээр оргиод байгаа. Тийм. Тэр нь юу гэхээр бидэнд чинь монголчуудад эвтэй байх явдал хамгийн чухал. Бүгдээрээ эвтэй санаа сэтгэл нэгтэй нэг асуудал шийдэхин төлөө бүгдээрээ одоо нэг зүг чиглэж ажилдаг хөөцөлдөг байвал бид хөгжөөл явчихна. Одоо бол энэ эв нэгдэл сайн биш байна. Гол нь юу гэхээр миний бодоход энэ улс төрийн намуудад хуваагдчихад тэгээ хоорондоо одоо дандаа одоо юу гэдг юм сөргөлдөж байдаг. Тэгээд энэ намуудаа дагуулад иргэд маанч бас ер нь хоорондоо бас эв дүнжингүй байна. Зарим хүмүүс ярьдаг шүү дээ айлын гэр бүлийн хүмүүс хүртэл одоо хоёр намын харьяалтай учраас хоорондоо маргалдаг гэж. Орон нутагт бол маш хурц байгаа шүү дээ. Тийм. Тэгээ энэ бол энийг л би ерөөсөө засахгүй болвол болохгүй юм. Хамгийн гол нь бол төрийнхөө тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Тухайлбал одоо улсын их хурлын гишүүдийг нэрийн дэвшүүлэх сонгоход иргэд
зөвхөн одоо намуудаас дэвшүүлсэн хүний л одоо нэрийн өмнө нэг дугуйлах тийм л үүрэгтэй. Өнөө засгийн эрхийг ард түмний мэдлэлд байна гэсэн үндсэн хууныг тулгуур заалт байгаа шүү дээ. Тэр чинь одоо зөрчигчхөд байгаа гэж би боддөг юм л да. За тэгээ одоо сүүлийн үед бол намууд нэр дэвшүүлэхээс гадна өөрснөө томилолтоор их хурлын гишүүн болгочихдог. Тийм рүү хувирлаас ч нэг пропорционал систем ч гэх юм. Жигсаалтаар санаа зовоод. Энээс болоод л ерөөсөө манай Монголын эв нэгдэл бол одоо их эмтрээд байна л гэж би бодоод байна. За зас харгыг би юу гэж бодож байгаа вэ гэхээр улсын их хурлын одоо нэг танхимтай байгааг хоёр болгоё гэж. Их хурл нь байг, баг хурл бий болго гэж. Их хурл бол ёстой ард түмний төлөөл болсон олон хүн байх хэрэгтэй. Яг 300 орчимч байдаг юм уу? Тийм гишүүдтэй их хуралтай болох хэрэгтэй. Хуучин манайд байсан юм шүү дээ энэ чинь тийм. Гэхдээ их хурлын гишүүд бол тогтмол одоо ингээд хонторлол суучхаад хэрэлдээд байдаггүй. Одоо улс орны өмнө тулгагдсан улс төр эдийн засаг нийгмийн тулгамдсан том асуудлыг бол хэлэлцээд тэгээд тэр холбогдсон хуулиа бол баталдаг юм байх хэрэгтэй. Баг хурал нь бол байнгын ажиллагаатай. Тэр хуулиа одоо боловсруулж баталж байдаг. Тэгээ баг хурлынхаа гаргаж байгаа хууль юу нь болж байна уугүй юу? Амьдралд зохиж байна уугүй юу гэдгийг тэр их хурал нь хянаж байдаг. Тэгээд зөрчил байвал дорн засчихдаг. Болж байвал боллоо гэд ингээд явуулдаг. Энэ сайхан санаанууд хилээд бичээд байдаг, өгөөд байдаг. Уншиж хардгийн болоо да. Ер нь би гол шалтгаан бол энийг өөрчлөх тийм зориг санаа бол зөв хүмүүсүүдэд байхгүй л дутаад байгаа болов. Монгол тулхтны 100 эрхэм. Дэлхийн эдийн засагт Марксийн онол эргэж ирлээ гэж бичих болж Европын их сургуулиуд Марксыгаа эргэж заагаад эхэллээ. Марксийн сургаалаас бол зайлшгүй ах юм бол байгаа. Капитал гэдгийн чинь утга учирыг бол Маркс бол яг ч аргагүйгээр нээсгүй баталж өгсөн гэж шүү дээ. Капиталын тухай ойлголцыг сайн аваад тэгээд өнөөгийн амьдралд яаж хэрэглэх вэ? Яаж энэ зах зээлийн эдийн засгийг бид нар нийт иргэдтэй хүмүүстэй хүрэхээр ашиглаж чадах уу гэдэг тэн дээр ухаан гарах хэрэгтэй байх тийм. Сүүлийн үед эдийн засгийн хувьсгал гэж их ярих юм аа. Эдийн засгийн хувьсгал гэж байж болдог бах. Эдийн засгийн ардчил гэж байдаг юм уу? Бүх үнийг чөлөөлчихсөн. Хэн дуртай бизнесээ хэн тэнийг зөвшөөрсөн ийм байгаагаа бол жинхэнэ ардчилсан эдийн засаг гэж хэлж байгаа байх тийм. Тийм. Магадгүй утгаар нь бол тэгж нэрлэж бас болох ч байх. Гэхдээ л бид бас л бодмоор юм байна. Ардчил гэдэг чинь бол дангаараа хэтэрхий их даваргавал өнөө анархиугаа хувирч ордог. Тийм учраас ийм ардчилсан эдийн засгийн үеч гэсэн төр сахилга хариуцлага дэг журам гэдэг байхгүй болвол тэгээд утгагүй болчих юм гэж би тэгж бодоод байгаа шүү дээ. Жаахан захиргаа ороход яадаг юм. Улс орны ард түмний эрх ашигын үүднээс хатуухан шаардлага, хатуухан захиргааталд байхад өөр буруутах юм байхгүй. Хүний эрх хэрэгчлөө тиймийг бол одоо хүндлэх хэрэгтэй. Тэр ардчил хэрэгтэй. Гэхдээ улс орны хөгжилд сахилга дэг журам бол шийдвэрлэх ажил тогтолтой байдаг юм байна шүү гэж. Миний утас сахилгагүй ч байна. Ер нь нэг жаахан цөөхөн минутын завсарлага хийвэл яах вэ? Болно. Тэг. Ухаан эрд зэрэг хиймэрийг
би тэнгэр мэтиш шүтэн газар шоронд минь халдаар иргэстэд элдний ир сомоны зэв зохин бодум шанив. За төр гэдэг бол ер нь хоосон чанар л да. Төрийг түшж байгаа түшээд төрийн өндөр аль пашж байгаа хүмүүс бол төрийн амьд шин чанар. Тэгэхээр та энэ өндөр аль пашж байхдаа зарим нэгэн ард түмний эрх ашигт үл нийцэх ямарваа нэгэн одоо хэтийн бодлогогүй элдвийн тим одоо тавьсан санал бодолтой санаа зөрж дээд удирдлагатайгаа тэрсэлдэж байв уу? Санал зөрөх юм Гардаг үз? гарч л байсан. Дийлж байв уу тэрэнд? Гэхдээ бас дийлсэн юм биш үү? Амлиан сонин түүхэлд Эрдэнтийг анх байгуулах шийдвэрийг 1969 онд гарсан юм шүү дээ. За зөвлөлтийн нөхд бол юу гэж байсан юм гэхээр хоёр орд. Нэг нь манай Эрдэнтийн одоо орд, нөгөөх нь бол энэ читэд байдаг Удаканы зэсийн орд. Энэ хоёрын аль нэгийг ашиглах хэрэгтэй байна гэж яригдж байсан юм. За бид мэдээж асуудал Эрдэнэтэй л ерөөсөө ашиглах юмсан гэсэн тийм саналаа тавиад тэгээд бүр зөвлөлтийн төлөвлөгөөний хороонд геологийн том мэргэжлийн хүн байсан юм да. Постнов гэж хүнийг бүр Сочоос амралтандаас нь дуудж ирж байгаад энд чи ямар бодолтой вэ гэж асуугаад тэр хүн юу гэсэн бөхлөөр онгоцны буудалдаас ирээл шууд хурал дээр орж ирээл тэгээ зөвлөлтийн төлөвлөгөөний хорооны орлогч дарга тэр Мишник гэж хүн байсан. Тэр хүн за Постнов ийм асуудал байна. Чи ямар саналтай байна уу гэж асууад. Тэгэхэд Постновго хэрвээ би капиталист байсан бол ямар ч одоо цаг алдахгүйгээр маргааш л Монголын Эрдэнтийг л ашиглах хэрэгтэй юм гэж. Тийм санал хэлээл. Тэгэл ерөөсөн үндсэндээ одоо асуудал шийдэгдсэн юм шүү дээ тийм. Монгол зөвлөлтийн комитетийн улсын баяжуулах Эрдэнэ комбинатын эхний ээлжийг хүлээн авах зориулсан Эрдэнэ хотын хөдөлмөрчид Монгол зөвлөлтийн барилгын цуглааныг Эрдэнэ хотын намын хорооны 1-р нарийн бичгийн дарга банзрагч нээж Мэд Молибдены строй барилгын өдөрдох ерөнхий газрын дараач Кашов улсын баяжуулах комбинатын дараагийн ээлжийг хугацаанаас өмнө ашиглалтанд оруулахын илэрхийллээ. Тэр үед манай сайдрын зөвлөлийн орлогч дарга байсан Майдарга Эрдэнтийн тухай хэлцээрд гарын үсэг зурцгаа өрөөд ирсэн. Тэгээд би Майдаргатайгаа зөөрөлдөөд. За би ямар гол санал ер нь 3 санал тавьсан юм. Нэгдүгээрт энэ Майдаргын гарын үсэг зурсан хэлцээр дотор Эрдэнэт үйлдвэрийн ашиглах одоо зэсийн баяжмалаас нөөц ашигласны төлбөр гэж одоо манайхны орон уйлтай гэдэг байдаг. Тэр төлбөрийн асуудал тусгагдаг байгаа юм. Энийг авах ёстой гэж нэг тийм асуудал бий тавьсан. Хоёрт нь тэр үед төгрөг өрүүбэл хоёрын хоорондын ханш хоёр янз байсан. Нэг нь өнөө шилжих өрүүбэл гэдэг гадаад худалдааны тооцоог хэрэгэлдэг өрүүбэл. Нөгөөх нь худалдааны биш тооцоонд хэрэгэлдэг ханш. Хоёр ханш байсан байхгүй да. Тэгээ тэр хоёр ханшийн зөрүүгээс болоод зарим нэг хэмжээгээр Монгол улсын төсвөөс Эрдэнтийн үйлдвэрт өнөө борлуулсан баяжмалд нь бас нэмэгдэл мөнгө өгөх тийм асуудал шийдчихсэн байсан. Энэ чинь буруу байна гэж. За гурав дахь нь яг жаахан дэнсэн ч гэх юм уу. Одоо Эрдэнэтэд оруулсан хөрөнгө оруулалтыг одоо нөхсний дараа нөхөд тодорхой ашиг олсны дараа энэ Эрдэнэт үйлдвэр хамтынх биш Монголын талынх болгоно гэсэн. Тийм 3 саналыг би хэлээд. Тэгээд ер нь тэр эсэргүүцлээсээ болоод ер нь тэгээд Монгол зөвлөлтийн хамтын ажиллагааны үр ашигтай юмн дээр эргэлздэг. Хятадын талыг баримталдаг хэдэн эдийн засагчд байна гэсэн тийм асуудал чи яг тэр үед гараад ирж байгаа юм дэрч. Тэр ч одоо 84 оны эхэнд шүү дээ. Тэр үг хаанаас гарах вэ? Оросоос дотроос л үү? Дотроос манайхан дотроос буюу та тийм. Манай Майдаргаач бас тэнийг гаргаж ирээд тэгээд ерөөсөө одоо эднүүдийг
одоо өөрчлөе, солиё гэсэн бүр тийм гараад. Хэрвээ тэр жаахан одоо төргөн шийд гарах дээр хүрсэн болвол тэг ажилласаа молно ямцгай би тэр долгормаа нөө сангийн сайд байсан бишигд орж игээд тэр орооны эдийн засгийн эзэн дарга байсан эднүүдийг ер нь олон эдийн засагчтай тэгээд явуулах аваа хийчихэл байсан юм шиг байгаа юм тэгээд. Яг тэр үе чинь хэдэн болгоо маань өнөөх одоо юма марчдаг. Тийм болчихсон байсан үе. Тэгээд тэрний ч бас ашиглах тийм юм байсан. Одоо өөрөөр ер нь одоо ингэ бодж байхад өнөөл нэг албан тушаал тиймний төлөөх бас л тэмцэл явж байсан юм шиг байдаг юм. Нөгөө хилийн шугамыг хилийн зурвсыг тогтооход Цэдэн Балгайн өөрийнх нь нутаг Оросын талд орчихсон гэд яриа байдаг л та. Ер нь сонин түүх байгаа юм шүү. Тэгэхээр энэ хил тогтоох асуудал бол манайд сайхан шийдэгдсэн. Гэхдээ их амаргүй том зовлон бас тавж байж хийсэн эдэлдэ. Хилийн одоо асуудлаа бүр өстой маш сайн мэддэг Кэдиш генерал гэж байсан байгаа юм. Тэгээ би засгийн газарт байхдаа Цэдиш хойг нэг уряад тэгээд бүр хойд хилийн тогтоосон асуудлыг нэг удаа, урд хилийн тогтоосон асуудлыг нэг удаа, хоёр удаа бүр маш тодорхой яриулаад бичлэг хийгээд тэгээд одоо тэр бичлэг хийсэн кассет нь бол засгийн газрын архивт бол байх ёстой. Тэгээд тэр үнээс би ямар юу сонссон гэхээр бол хойд хилийг бол 59 онд эцсийн болгож шийдсэн. Тэр маргаантай асуудал нь бол увсын хойд талын хил байгаа юм. Тэгээд Оросын талаас төлөөлөгчд манай талаас бас төлөөлөгчд байсан. Манай талын төлөөлөгчдийн бол тэргүүлж байсан хүн гадаад хэргийн сайд байсан Аварцад гэж хүн байсан. Манай тал бол нэлээ хойд талаар хилийн тогтооно гэд Оросын талынх нь нэлээ урдуур тогтооно гэд ингээд ерөөсөн ер нь их олон жил үргэлж ирсэн яриа байж л дээ. Тэгшэр байгаад тэгээд 59 онд эцсийн одоо шийдэх тийм хэлцээр нь Монголд болсон байгаа юм. Яг тэр үед нь манай улсад сууж байсан элчин сайд нь бол Молотов. Өнөөх одоо Сталины үед гадаад хэргийн сайд нь байсан Молотов ерөөсөө Цэдэн Балгай дээр шууд давхиж орж ирээд танайд одоо ийм санал одоо хүлээж авдаггүй их зөрүүд нөхөр байна энэ гэдэг. Өнөө аварцдыг ч авээчд бүр буруутгаад хашир аварга тэгээд л ер нь Цэдэн Балгайг л одоо ямар ч аргагүй байдал хүргээд л тэгээд эцэстээ одоо аварцдыгаа ч ажиллаас нь халаад өнөө Оросын талын урд талаар гэсэн юугаар нь одоо зөвшөөрөөс өрөвгүй болсон шиг байгаа юм тийм. За Цэдэн Балгай бол тэн дээр ер нь аргагүй байдалд ороод тэгэл бууж өгөхөд л хүрсэн юм байна да. Төрсөн нутаг нь одоо ингээд тэр хил тогтоосноос хойш бол хилийн гадаа гарцсан байж байгаа. Тэгээд байж байсан юм байдаг. Тийм ер нь жаахан харамсалтай юм болсон л доо. Жаахан ч биш ер нь том харамсмаар юм болсон юм байна. Гэлээ гэхдээ одоо нэгэнт шийдчихсэн түүх болоод үлдчихлээ. Хамгийн гол нь бид одоо хойд хөрчтэй ямар нэгэн хилийн бодлоо байхгүй. Тэгээд тайван байгаа нь бол маш чухал асуудал. Цэдэн Балдаргийн харамсалтай өхлийн үед та ямар алба шиж ирсэн бэлээ? Төлгөөний амьсгал дарга байсан. Зөв 84 оны үе, 83 оны үед бол надад ажиллаж байсан юм гэхээр Цэдэн Балгай үнэхээр бол ухаан санааны хувьд бол одоо дор хэтэлд үнэхээр орсон байсан. Өцөгдөр шийдсэн юм аа байдаг юм уу? Хэдхэн минутын өмнө ярьсан яриа юм уу гаргасан шийдвэр марчдаг. Тэр санахаа байсныг одоо зөвлөлтийн төв хороо бол мэдсэн байх уу? Тэр бол сайн мэднэ л дээ тэр чинь. Тэд нэр сайн мэдэх үү?
Манайхан бол тэний ажиглан такси хэрнээсээ нэгж хүн ийм болжээ. Тийм учраас ерөөсөө одоо болиулаа амраа гэсэн тийм санааг хэлэх зүрхтэй хүн байсан ба. нэгж байхгүй л байсан байхгүй юу тийм. Тэгээд л өөрчлөх асуудал бол үндсэндээ 84 онд хойнол шийд гарсан шүү дээ. Өөр одоо ийм шийд гаргахгүй бол болохгүй байх шүү та нар гээд Батмонхой хэн Молон Жамцгай хоёрыг бүр тэнд очисон байхад нь төв орон дээр ураад Горбачов тэгэл тэр зөвлөлтийн төв орооны удирдлагын чинь бүх өмсөд цуглаад тэгэл ийм дүгэлт гарсан байна тэгээд тэгээд өнөөх Кремлийн эмнэлэгч нь зэдэн болгоо үргэж үздэг тэгэл тэр эмч наранд бүр ус албан ёсны тийм юм уу акт мах шинжилгээ юм гаргаад өгсөн юм байна лээ тэгэл шийд гарсан хэрэг шүү дээ. Тэгээ яг өхөл нь одоо амьсгал хураах энэ хүний орчлон орхих энэ шалтгаан нь бол жам ёсны гэж боддог уу? Ас араа эрт гэж боддог уу? Аль эсвэл энэ ёс усын гэж боддог уу? За их л том асуудал байна би ч яг тийм гэж онсон хариу өгч чадахгүй ч байж магадгүй. Таны дараа орж энэ нэвтрүүлэгт орох бол бүр хариу өгч чадахгүй шүү. Яах вэ? Хамар сайн татах юм аа. Хамар сайн татах юм аа. Харин ч би энэ та нарт баригдаад татахгүй сууж байна шүү дээ. Сайн татнаа. Айхт бас бэмсрэнгаа бол бас айхтар татдаг юм байлээ. Таач бас сайн татдаг юм. Тэгээд хоёрын дэргэд хэн гончиг доржвол харин жинхэнэ татаж өгөн шүү дээ. Өөр энэгээрээ дүүр гэж байгаа тач байдаг. Юу яа? Тэнд цай, кофе байгаа. Та нар нэрлэхэлгүй очиод өөрснөө хийгээд аваад яагач. Энд ч одоо олон ч ямар ч олон амтэмтэй 1 2 3 камер байдаг. Тий. Монгол тулхтны 100 эрхэм. Ардчлалын талаар тийм. Тэгээд яг тэр шилжилтийнэгзэгтэй үед ардчлал гараад та ажиллаа өгөөд л түүхэн ийм он цаг давхцдаг л да. Тэгээ яг одоо юу гэж тайлбарладаг вэ гэхээр Батмунх даргаыг их ухаан гаргасан. Ер нь цаг үе өөрөө дэлхийн нийтийн хандлага тийм байсан болохоор бууж өгөхгүй гээд ч яах байсан юм гэдэг олон тайлбар явдаг л да. Ер нь яг ард тал тогоондоо юу болж исэн гэдгийг бас асуучмаар л байна л да. Хөөе чин тэгэд 57 удаа байсан юм чинь. Тэтгэврт гарах болоочгүй байсан. Залуухан арга бичгэн явуулаа штэ гэдэг чинь. Нөхөр Содном нийслэлийн хувьсгалт залуучуудын эвлэн идэвхжин сонгуульчнуудтай уулзж ярилцлаа. Намсгийн бодлого шийдвэрийг үнцгийг ойлгож, удирдах хүмүүсийн санаа бодлыг таних мэдхэд ил тод ярилцлага чухал байгааг нөхөр Содном үнэлж, цаашид залуучуудтай жил бүр уулзалт ярилцлага хийж байхаар тогтлоо. 90 онд тэр огцрох үед ч бай, тэний урдхан ч бай ерөөсөө өөрчлөхгүй болохгүй юм гэдгийг бол Ойлгоцсон байсан. хатуу ойлгоцсон байсан шүү дээ. Жоохон өөрчлөлт юунд хүрэх вэ? Ямар арга замаар юунд хүрэх вэ гэдэг талаараа бол тодорхой мэддэг амт юм байна чинь байгаагүй. Энэ чинь ийм туршлага ерөөсөө дэлхий дээр байгаагүй юм чинь. Социализм чинь хамгийн идеал бид нар чинь социализмыг байгуулна гэж бодож исэн хүн чинь зүүдэнд ч оронгүй явдал шүү. Бүтээх гэж явсан юм чинь. Одоо бид мундаг мэдчихсэн юм аа. Энэ арчил юм байх ёстой байсан юм. Зах зээл чи юм байх байсан юм аа гэж одоо тэгж ойлгосон. Тийм учраас өөрчлөлт одоо дэмжсэн гэж хэлвэл тэр шиг бодлоо юм байхгүй шүү дээ. Оньгоо шахуу болчихсон гэх юм уу та. Дэлгүүрт бараа чинь нэрийг ихээс үнээр нь явдаг байлаа шүү дээ одоо. 18-ын тарга 24-ийн чихэр энтергээд одоо бараа чинь одоо 40-ийн гуталч билүү. Тэгэл явдаг байсан шүү дээ. Тийм хатуу үнэтэй. Тэгээд тийм нөхцөл чинь өнөөх одоо үр ашигын төлөө тэмцэл гэдэг чинь бараг байхгүй. Тэгээд зарим үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд өртөнд үнээс нь одоо давчхаад байхад тэгэл үнэ өөрчлөх асуудал шийдэж чадахгүй л байсан шүү дээ. Тэгээ ийм юмнууд чи юу гэж байсан бэлээ бид нарт бол мэдрэгж байсан. Ер нь одоо энэ өөрчлөхгүй бол болохгүй юм байна гэдэг энэ эдийн засгийн системийн хувьд бол одоо тийм хатуу ойлголт бол гарч ирж байсан. Оронд хэрэгжүүлж эхэлж байгаа өөрчлөлт шинжилгээний гол зорилт бол улс орны эдийн засгийн хөгжлийг түргэх явдал юм. Энэ зорилтыг шийдэхин тулд бид онцгой анхаарч байгаа асуудал юу гэхээр нэгдүгээрт манай улс орны аж ахуйн үдцийг боловсронгуй
үр ашиг сайтай болгох. Нөгөө талаар эдийн засгийн механизм, удирдлагын системийг боловсронгуй болгох явдал юм. Жохом энэ хоёр зорилтыг яаж богино хугацаанд үр ашигтай хэрэгжүүлэхээс өөрчлөлт шинжилтийн маань хувьлаа шууд шалтгаалж байгаа юм. Тэгээд л залуучууд маань одоо ерөөсөө өөрчлөлт хийгээд тэмцээд гараад ирсэн. Тэгээ би зүгээр нэг хэнд ч хэллээгүй байсан нэг тийм юм байж болно. Би тэр залуучуудын тэр чуул уулзалтаас манайд төв хороонд бичсэн тэр шаардлагуудыг аваад тэгээд бүгд хорол дуусч байх үеэр Батбанхуйтай хэллээ. Энэ ийм шаардлагууд ирүүлсэн байна. Ер нь бол бидний л өнөө шийдий гэж зорж угаал юмтай чи ерөөсөө тийм зөрөөд байгаа юм алга. Яаж энэ асуудал хандах уу гэдгийг бид ер нь одоо ярилцвал зүгээр юм биш үү. Бүгд хурлаа хаачхаас өмнө ерөөсөө бүгд хурлынхан гишүүдэд ийм юм ирлээ гэдгийг танилцуулаад шаардлагатай бол хурлаа цааш нь сунгаад энэ асуудлаа яриул яадаг юм гэж тэгсэн. Тэгсэнгүй тэр чи юу вүлээ хаа юу гэж утсан байгаа вүлээ гэд би тэр дорн хуулаад бичээд мань хүнд өгсөн юм л та тийм. Тэгээд Батбанхуй маань мартсан ч юм уу яасан ч юм тэгээд яриаггүй бүгд турлаа хаагаад тэгээд дуусаад явчихсан юм байна. Би тэрнийг бол ер нь бид нэг цаг алдсан. 90 оны 3 сарын 8-нд Мартын 8-ны баярын өдөр залуучууд маань юу яасан шүү дээ Сүхбаатарын талбай дээр өлсгөлтөнд зарласан. Тэр бол бидэнд үнэхээр бол одоо цоо шин ер нь одоо хизээч хүлээгээгүй тийм үйлдэл болсон. Би хувьдаа бол ер нь тэрнээс бол айж байсан. Тэгээ ийм залуучууд өлсгөлтөнд зарлчих нь гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэгээд одоо ингээд өлсөлөнгөөс болоод хүний амир сэтгүүл яах юм чинь. Яаж юм бол байж болохгүй гэдэг л тийм л бодолтой байсан. Тэнд бол Батбанхуйч мань тийм бодолтой байсан. Тэгээд хэн дээр 8-ны өдөр би ажил дээр байж байсан. Тэгээд талбай дээр өлсгөлтөнд зарлж байгаа улсууд руу би энэ Бямбсүрэнг одоо энэ чинь миний орлогч байсан явуулсан. За энэ залуучуудтай очиж уулзъя. Тэгсэн тэндээс Бямбсүр яваад ирээд юу гэсэн мөхлөөр одоо уулзъя гэж байна. Уулзахтаа бол талбай дээр болохгүй. Засгийн газрын ордонд хэрэггүй ерөөс телевиз дээр уулзалт хийгээд тэн дээр бол цоо шин нэг асуудал энэ Батүйл санаачл гаргаж ирсэнтэй улс төрийн төвчөөг хоцруулна гэж. За тэнд Бямбсүрэн Бятгаар ямар хариу өгсөн мөхлөөр бол за та нөхдийн тавьж байгаа шаардлагыг бол бүрэн ойлгож байна. Одоо 2 хоногийн дараа байнуудаа намын төв хорооны бүгд хурал болно. Түүний дараа бас хэд хоногийн дараа бол улсын их хурал одоо хуралдахаар тооцсон байж байгаа. За эднүүдийг авч ярилцаад одоо шийднэ баха. За хамгийн гол нь та нөхөд мань одоо энэ өлсгөнгөөл зогсоож үзгэж тэгж хэлээгээд тарсан. Тэгээд ирээд би одоо юунд улс төрийн давчоонд нэг гишүүд орлогчид бүгдээрээ цуглаад яриад тэгээд би ярих уу тайлбарлах уу гэсэн чинь одоо яриад яах вэ? Телевизээр бүгдийг бид хардсан юм шин. Одоо харин яаж шийдэх үү гэдгийг л яриагээл. Тэгэл ерөөсөө бүх улсуудаас нэг үрчлэн бүр Батбанхуй асуусан. Огцорох уу? Ер нь гол асуудал огцорхол юм болвол тэгээд бусд асуудал шийдэж болох юм шиг байна. Өсгөлөнд зогсоож болох юм шиг байна гэдэг. Тэгээ хүн болгоноос асуусан ерөөсөө огцорох уу гэж. Тэгээ бүгдээрээ ерөөсөө огцорно гэж санал өгсөлдөө. Тэгээ би тэндээс одоо бодох юм ер нь бол тэр үеийн энэ төр засгийн удирдлагад намын удирдлагад байсан хүмүүс дотор энэ албан тушаал дээр л байх юмсан гэсэн тийм улаарсан тийм үзэл бодолтой хоёр ер нь байгаагүй шүү тийм. Зүгээр зарим хүн тэний дотор би бол юу гэж байсан бэхлээр огцорно энэ бол мэдээж асуудал. Харин бид төр засгаан дараагийнхаа авч явах ямар хүмүүсүүдтэй яаж шилжүүлэх үү гэдгийг сайн бодцоон шүү гэж Батбанхуй телевизээр яриад ерөөсөө огцорох энэ асуудлыг бол бид авч ярина. Ингээд телевизээр яриад тэгэл үзсэн зогсож байсан юм шүү дээ. Бүгд наримт Монгол Ард улсын ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр Батмунхийн урилгаар
Солонгосын хөдөлмөрийн намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга бүгд наримд халдчихсан Солонгос ард улсын ерөнхийлөгч нөхөр Ким Ир Сенийг Улаанбаатар галт тэрэгний төв буудалд хүрэлцэн ирэхэд нөхөр Батмөнх Содном нар угтан тосч халуун мэдчилгээ дэвшүүллээ. Одоо чин тэр бүтцээр нь өөрчлөх байтугай баг зэргийн өөрчлөлтөнд хүн ер нь дургу болсон биш. Яаж хийж байгаа л өөрөө үлдчихгээд л яаж хийж ямар ч золио хийгээд ч хамаагүй л энэ эрх мэдэл албан тушаал гэдэг юм чинь төлөө улаарцгаадаг болсон юм шүү. Тэр үеийн хүмүүсийн хүмүүжлэн тийм л байсан юм уу та. Тэгээ одоо ингээд нэрэ тийм л дээ ер нь л одоо албан тушаалын төлөө шүү. Зарим нэг хүмүүс чинь өөрөөсөө одоо хүн хатан зүтгэж л байна л да. Мөн нөгөө тэр үед нэг гарч байсан юмыг би санддаг юм. Өсгөлэн зогсчихсон такси хинээсээ бол одоо хөдөлгөөн тэр талбай руу орж ирдэг, жагсдаг, барьдаг тийм бол байсал та тийм. Тэгэхээр тэр үед зарим нөхөд мангүй энэ Сүхбаатарын талбайг тойрсон энэ годамжнуудыг ер нь цагдаа гаргаж хамгаалт хийвэл яадаг юм бэ гэж. Нэг тийм санал гарч ирсэн. Тэгээд Батмонхгүй тэрний саналын дараахан өрөөндөө сууж байхад нь би орлоо. Тэгсэн үгүй энэ одоо ийм санал гарч байх энэ Сүхбаатарын талбайг одоо ингээд тойроод юу яа цагдаагийн хамгаалт гаргая гэж байна гэж. Тэгээ би тэнд ийм хэлсэн. Хэрвээ ингээд одоо энгийн 50 жагсаж байгаа иргэдийн урдаас цэрэг цагдаа ингээд хамаагүй юм гаргавал тэр олон хүмүүс дотор ч нь бол одоо үл бүтэх байдаг юм уу? Үмэн гаргах тийм сонирхолтой хүмүүс байж л байгаа. Тэгээд тэднээс ч н одоо чулуун мод нүүлгээд бариад тэгэх юм бол ингээд одоо том юу гарч болно штэ. Тэгж магадгүй юм биш үү гэж би хэлсэн юм л да. Ерөөсө болио тэр ер нь юу гэсэн үг гэж Батмонход орон тэгээ шийдэж байсан юм. Нөгөө талд залуучуудын дотор одоо нэг хувьсгалыг өдөрж байсан ийм нөхөд өдөрчин бас айхтар зөвлөгөө өгч байсан улсууд биш үү дээ. Тэгээ тэдний дотор бол зарим хүмүүс нь яаж байсан вэ? Энэ хуучин удирдлагын улсуудыг ер нь одоо хариуцлага хүлээлгэх, яллах, цаазлах, бүр ард түмний шүүгчүүлүү тийм гаргах. Тийм санал дэвшүүлж байсан. Тэгээд тийм юмыг бол энэ Зориг Элбэг Доржин Баттөөл эднэр чинь бол тэрнээс бол тийм санал гаргасан үнээс дорн салаад ерөөсө залуучуудын дүгээс хууч цуглуулыг энэ эсрэг тийм одоо хэлмэгдүүлэх үйл ажиллагаа гаргаж болохгүй гэдэг тийм хатууч үг гаргасан шиг байгаа юм. Тийм учраас энэ цусгүй хувьсгал гэдэг юм уу, тайван хувьсгал гэдгийг бол ганцхан одоо хуучцуулын гавья гэж гэхийн зэрэгцээ залуучуудын бас гавья ухаалаг бодлого байсан гэдгийг бодох ёстой гэж. Би тэнийг бол одоо бодоод байдаг юм шүү. Манай мах намынхан ч гэсэн бас дотроо бас жаахан хэлмэгдүүлэх талын ямар уу халтарч орох гэж оролж байсан юм байдгийг штэ. Одоо улс төрийн төвчөөний гишүүд байсан өнөө хэдэн өвөгцүүл чинь бүгдээрээ 91 92 оны донд хүртэл 2 жил хэртээ прокурорт дуудагдаж байцаагдсан юм штэ. Тэгээ би тэрнээс бол юу хахирсан гэхлээр бол сэтгэл санааны хувьд бол маш их дарамтлагдсан л да. Прокурор дуудагдаад байна гэж чинь ямар олигтой юм байх вэ? Хадгаламжинд би нэг 25 мянган төгрөг одоо байгаа юм да. Миний ч одоо хэдэн байна да 57 таа байлгүй да. Тэгээ тэр үтлэл жаал хэдэн мөнгө хурааж 25 мянган төгрөг хадгаламж байсан. Нөгөөдхий чинь бас эдлэх хэрэггүй болгоо хайчиж байгаа. Тэгээд өнөөх 2 жил бичгэн сүүлд нэг юм эн чи ер нь гэм тэрэг гэж шийдэх юм байхгүй байна гэдэг шүүхийн шийдвэр гаргаад. Тэгээд бид нар санаа амраад тэгээ нэг банкн дээр оноо 25-га ашиглах санаатай энэ ажилч байхгүй, салинч байхгүй тийм болчихсон байсан юм чинь. Тэгээд тэгсэн өнөө 20 дугаар тогтоол гараад
Өнөө мөнгөний чинь навсунаад өгчихсөн. Тэгээд сэтгэл санаагаар нэг 2 жил их унсан. За нэг бүх насаараа хоримтлуулсан 25 мянган төгрөг маань талаар болсон. Та түрүү 25 мянган төгрөгийн хадгаламж гэд ярьсан. Тэр таны цалингаар яг ингээд хадгалаад явхад тийм боломжтой мөнгө байсан юм уу? Би ер нь олон жил хоримтлуулсалдаа тэр чинь тэгээд ерөнхий сайд чинь тэр үед 2500 төгрөгийн цалинтай байсан тийм. За үндсэнд тэгээд Вера маань бас төмөр замд ажилтаа тэн чинь нэг 750 ч билүү төгрөгийн цалинтай. Бид хоёрын цалин чинь тэр үедээ бол ингээл 3000 гаруй төгрөг чинь нэлээд том цалин. Тэгээ бид хоёр чинь тэрнээс нэг тал хавийн нэг талын ер нь хадгаламж руу хийх гэж оролдоод тэгээ заримдаа чаддаггүй. Аль болохоор л хийчихийг бодоод байдаг байсан л та. Их мөнгө байсан дөө өөрөөр. Төгөлдөр хууртай холбоотой нэгэн дурсамжийг таны охин ярьсан. Улс төрийн товчоо огцроод л тэгээд эднэр чин дуулж байгаа ар гэртэн. Тэгээ хоорондоо ярилцсан гэдгийм бэлээ. Заавыгаа орж ирэхэд одоо дарамт өгөөд одоо бүгдээрээ уйтгартай царайлаад явах айл болохоор одоо бүгдээрээ зөв зүгээр байгаа хүмүүс шиг бай гэд таны охин төгөлдөр хуур тоглоод тэгсэн та орж ирээд үгүй та нар чинь зүгээр байгаа мó гэд. Үгүй зүгээр элгүй яадгийн бид нар чи хөвчмөө тоглоод сууж ийн гэж хэлж исэн гэсэн нэг тийм сайхан одоо үгээр илэрх энийг бол үгээр дүгнэхийн аргагүй нэг тийм л сайхан түүх сонссон доо. Тэмээ. Бэдэн ч тэгээд аль болохоор л хөгжилдөж л байхыг л яах юу шүү дээ. Ялангуяа жаахан тийм янз бүрийн тохиолддог яхав те нэг тэр нөхцөлд бол биевийн сайхан сэтгэлээ сэргээж байх. Зүгээр тэр хувьсгалын асуудал биш. Ер нь би бол энэ амьдралаас нэг айхтар ойлгож авсан юм байж та ер нь хүн муухай шүү ер нь гэж байгаа. Том болгоомжтой амьдрах хэрэг заавал байдаг. Батмонхой маань хөрхи боломжтой маань хөрхи жагварлахгүй хэн жалангаа жаагаа гэл ерөөсөн тэр үеийн чинь өдөрлөгт байсан хүмүүс би чинь бүгдээрээ л тэгэл хөрхи дуудагдаа заримдаа прокурорын тэнд дуудагдаад бөнөр очихсан коридорт нь тэгээд жаахан уран мотой холсууд тэгээд нэг мэндэ медалс хийцгээд тэгээд сууцгаач л байсан л да тийм байцаагтаа. Юм эргэн төр эргэн гэдгийг бол тэр үед та нар их сонин мэдрэмж байсан бах та хүмүүс дуудагдаал 2 жилийн турш байцаагдаа та хэд эн тэн тааралдаал суун гэдэг бол дотор чи их л олон юм бодогч ирсэн баг. Зурга зурулж исэн улсууд, зургийг барьж бид нар чэйжилж исэн улсуудыг чинь тэгэхээр юм эргэнэ гэж бас их л бодогдож исэн байлгүй дээ. Тэлгүй яах вэ? Их гэцүү юм бодогдож байсан шүү. Одоо жишээлх юм бол цэдэн болгоог одоо өөд болсныхан дараа энд оршуулсан шүү дээ манайд. Тэгэхэд манай прокурорын улсууч нөм авгайгийн хөрхи одоо нуцгийн явхаас нь саадуулж бас л байцааж барьж ачим болж байсан шүү дээ. Тэгээ энэ бол айхтар юу л болж байгаа юм да бас л сургамжил үлдээж байна. Ингэж бие биендээ манай монголчууд хандаж болохгүй шүү. Хамгийн гол нь энээсээ бид яаж сургамж авах вэ? Ямар сургамж авчих вэ? Цаашдаа энэ алдсан байвал алдсан юмыг давтаж болохгүй шүү гэдгийг л их сайн бодож байх хэрэгтэй юм шиг байгаа юм л да. Ижилдэг ялсан бүлгийн авах хөтөлбөрийн цуглаан дээр хүүхдийн төлөв фондын төв комиссийн дөрөв зэтэн бол хидатва хүүхдийн Нөхөр зэтэн бол хидатва батамгал ямэсэ фронтаг нэр адагтанаар тууцайчилж уул цэцэрлэг ястийг ашигласан дөрөвтэй. Энэ алсад дийллийн хэрэг гээд нэг том дуйлантай хэрэг болсон тийм ээ. Тэр үед та ерөнхий сайд байлуу. Тэр чин дөнгөж намайг ерөнхий сайдаас Үгэнгүүт угцарсны дараа гонгод орчод ерөнхий сайдынхаа албыг хүлээлгэж өгсөн шүү дээ. Тийм ба. 100 сая долларын
валютын нөөц байна гэж. 6 тонн алтны нөөц байна. Валютын нөөц, алтны нөөцийн хэмжээг Яг одоо өгөөд бариад тэгэл үндсэндээ ажлаа хүлээлгэж өгсөн хүн шүү дээ. Тэрнээс хойхон тэгээд хэмээн гонгад орж маань ч 5 сар гараа 6 сар хүртэл ажиллаад тэгэл Бямбсурн дээр ерөнхий сайд болсон шүү дээ. Тэгэл тэр үед л өнөөх л одоо алт дэлгэр хэрэг гэдэг чинь мандал гараад ирсэн шүү дээ. Би бол харддаг юм шүү дээ. Ер нь хэдэн залуучууд жаахан валютын нөөц, алтны нөөцөөр тоглочихсон. Бид ер нь түүхийн үннийг л үлдээх гээд байгаа юм шүү дээ. Манай бас нэвтрүүлгийн маань нэг гол зорилго нь 70-аас 90 оны үеийг бол монголчууд мартаж болохгүй. Энэ бол түүхэн үе гэж. Бүтээн байгуулалтын, үйлдвэржилтийн тийм ээ түүхэн он цагаа гэж. Тэгээ энийг бас таны амнаас бас энэ үеийн тухай тодруулж бас сонсчмоор байна л да. Тэ би бол 1970-аас 90 оны тэр 20 жилийг одоо манай социализмын үеийн хамгийн их том бүтээн байгуулалтын 20 жил болсон гэж үздэг юм л да. Тэгээ үнэхээр яг тийм. Өнгөт зураг хоёр замын дуу бичлэгийн нарийн төвтэй ажиллагааг хангах зориулалттай сахин төхөөрөмжөөр тоноглогдсон шин төв ашиглаж орсноор Монгол хүний ертөнцийн соннийг сонсох үзэх хэмжээ олон дахин тэлэх сайхан боломж нээгдэж байна. Тэр 20 жил чинь одоо бидний өнөө сайлын үнэ гэж ярьдаг эрдэнэт маань боссон. Тэр 20 жил чинь одоо 3-4-р гээд одоо шийдвэрлэх ажил хөтөлтэй гээд байгаа цахилгаан станцууд маань бий болсон. Энэ станцуудыг нүүрсээр хангах энэ баг нуурын уурхай маань цоо шинээр гарч ирсэн байгаа юм. Шивэвогийн уурхай аж гэсэн тэр үед одоо босч эхэлсэн. Бүх сангийн аж ахуйн төв гэж байсан одоо бүх сумын төвүүдийг чинь бүгдийг одоо цоо шинээр иж бүрнээр барьж ашиглалтанд оруулсан байсан. Тэр хугацаанд чинь бид өнөөх бүх хүүхдүүд бүрэн дунд боловсралтай болгох зорилтоо бүрэн хэрэгжүүлж чадчихсан. Техник мэргэжлийн сургууль, ихтэй сургуулиар одоо мэргэжлийн ажилчид хэдий хэрэгтэй байдаг юм. Тэрнийг өөрийнхөө тэр төвшнийхөө л одоо хэрэгцээгүүр хангачихсан. Энэ гадаад орнууд ч бид бас мэргэжлэнүүдээ оюутнуудаа маш их сургадаг. Ингээд ерөөсө ганцхан эдийн засгийн хэрэггүй нийгмийн салбарт бол их том өөрчлөлтүүдийг хийсэн тийм 20 жил болсон. Одоо өнөө 90 оны үед бид нэг шуугж байсан 10 тэрбум шиж хөрвөлийн сүүлдээ 10 тэрбум долларын их өргөдлөг баахан шуугсан шүү дээ. Яг тэр өрчин бол тэр л 20 жилд үндсэндээ тавигдсан өрөө байдаг юм байгаа юм. Яагаад энд 20 жилд ийм сүрхий одоо зээл аваад тэгээд энэ хөгжих болцоо гарчих уу гэхлээр 70-ад оны үед бол энэ социалист оноо зөв толгойд улс чинь бас өнөө 2 дугаар дайны дараах сэргээн босголтын үеинд бас нэлээд одоо амжилттай биечихсэн. Тэгээд Монгол, Вьетнам тэр хөгжин одоо бага хөгжилтэй улсуудаа туслах тийм болцоо нэг нэмэгдчихсэн тийм үе л дээ. Тэр үед бол цэдэн болгоо ингэж байсан юм а. Одоо бид бол тусламж авах болцоо их гарч ирж байна. Бид юунд тусламж авах юм? Энийхээ үндслийг сайн гаргах хэрэгтэй. Тэгээд 69 онд намайг төлгөөний хомс руу сангийн яамнаас аваад төлгөөний хомс руу томилохдоо бүр хоёулахнаа уулзаад тэгээд над учралж байсан юм а. Энэ тусламж зээл бол одоо их авах болцоо гарч ирлээ. Одоо бид энийг авч ашиглах юм одоо бэлдэж чадах үндслээ гаргах хэрэгтэй байна. Тэр нь юу байсан юм бэхлээр бол хөгжлийн хэтийг харсан төлөвлөгөө хий. За тэр төлөвлөгөөн дотроо бол одоо зайлшгүй хэрэгжүүлэх ёстой төслүүдээр техник эдийн засгийн үндслийг маш сайн боловсруулах хэрэгтэй байна. За ингэх юм бол зээл тусламж олдох юм байна шүү гэж. Тийм учраас чи төлөвлөгөөний хомсд очиод чиний хамгийн гол анхаарах асуудал чинь энэ шүү гэд. Тэгээд одоо томилогдсон байхгүй юу дээ.
3-4 жил ерөөсөө энэ хэдийн хөгжлийн төлөвлөгөөг боловсруулсан байна. Тэр чинь 70-аад оны үе гэхэд чинь 1990 оныг хүртэлх тийм хөгжлийн төлөвлөгөө боловсруулсан юм шүү дээ. 20 жилийн. Тийм. Их үр гэж одоо түүхнээ яригдах хэдий ч тэр үр зээлийг авсны үр өгөөж нь өнөөдөр биднэрт бодтойгоор үлдсэн байна л да. Тэгэхээр үүний үр дүн бол өөрөөр яригдах байхаа. Тэгээ тэр үр зээлийг тавихад чи эдийн засгийн хүрээлэн хүртэл байгуулагдсан байх нь шүү дээ. Тэгжээж тэр техник эдийн засгийн үндслүүдийг юунд тэр үр зээлийг тавих вэ гэдгээ хүрээлэнгийн хэмжээнд, эрдэмтдийн хэмжээнд шийдчихсэн байх юм аа. Тэгвэл цаг хугацааны хувьд одоо бас биднэрт нэг игцэгтэй үе байна. Бонд гээд ялгаагүй л эн чинь үр техник эдийн засгийн үндслэлээ гаргаагүй юу руу хийх юм, яах юм, ер нь явж хинэн төлөх юм, энэ мөнгөн дээрээс юу босгоо гэдгээч харсангүй гэж бодохоор эн чи одоо хөгжил үү, хойшлол уу, юу болж таарж байна. За яг бонд орж ирсэн нь бол зүгээр байна. Гэхдээ энэ одоо бонд чин зээлээ энийг авахын урд талд юунд авах юм гэдгийг бол тодорхойлцоход дараа нь бонд авах байсан бол зөв байсан юм аа. Одоо хамгийн гол хариуцлага асуудал юу гэхээр энэ их хөрий чинь дараа нь хэн яаж төлөх юм, ямар их усрал төлөх юм гэдг нь л тодорхойгүй байгаа нь. Энэ бол одоо тун аюултай. Би бол аюултай үзэгдэл гэж хэлэх гээд байгаа юм шүү дээ. Дээр үеийн бидний тавьсан өрийг яах вэ? Буруу зөв гэд ярьж болно. Одоо нэгэнт өнгөрсөн бол тэр үедээ бид ч бас нэг ах トゥ угийн харилцаатай Монгол зөвлөлтийн хоёрын хоорондын харилцаа чинь их өвөрмөц. Үнэхээр найрсаг тийм харилцаа байсан. Бид зээлийг авч байхдаа бас дотроо ярьдаг л байсан юм шүү дээ. За энэ зээл ч одоо төлж чадахгүй болж баларх юм байх таа гэж нэг хэсэг нь ярьдаг байсан. Ихэнхдээ болвол бид ч хоорондоо илэн далангуул ярьдаг байлаа. За да зөвлөлтч манай энэ өрийг нэг төлөвлөгчгүй үсттэй гэсэн тийм юм ярьцгаадг л байсан шүү дээ. Одоо бол энэ тавьж байгаа өрг гэдэг чинь тэр чөлөөлөгдөх болов гэдэг юм уу, хөнгөлөх болов гэсэн тийм найдвар байхгүй шүү. Энд бол зах зээлийн хатуу хуулиараа ерөөсөө тэгээд төлөлгөж ярина, төлөхгүй бол тэгээд олон улс сайханд байдгийн хаанах юм байдгийн шүүхтэрээ очин тэгээд ямар гарцаагүй. Тэгээд төлбөрт нь юугаач төлөх болох юм байгаа юм. Тийм учраас би энэ бол аюултай гэж яриад байгаа юм тэрэлтэй. Төрийн он цаг хүндээ гүр гიშгэлж өнгөрдөг. Хүмүүний он цаг төрийн дор оныг лээж өнгөрдөг. Элэх хэвлэхийн жамдар эрхэм явсан төрийн түшээ. Эдүгэ битэн мартаж болохгүй их орны итгэлтэй дүүчээ. Дуудах нэртэй, дурс хуйлстай Думаагийн содном. Өнөөдрийн манай бидний ярьж байгаа ярилцлаганд бол Монгол улсын төрж өсний он тоолд тодорхой онцгтой Монгол улсын ерөнхий сайд асан Думаагийн содномгоо оролцож байгаа явдал бол та бидний үзүүлэх гэж хичээсэн та нарын үзэх гэж мөрөөдсөн нэг сэдв болов гэж баярлж байна. Тэгэхээр Монголын тулхтай сэхэтнүүд гэж ярьдаг. Монголын тулхтай сэхэтнүүдийн нэг энэ ухаалаг төрж өсөн сайн мэддэг хүнтэй ярьсан яриа бол мэдээж та бүхний нүдэн долоод чихэнд оюунд ч амттай байна гэдэгт эргэлзэхгүй байна. Ингээ бидний урилгыг хүлээж авч ирж оролцож илэн далангүй сайхан яриаар нүүлсэн танд их баярлалаа. Таныг Монголын ард түмдээ харагдаж байж санаандаа тултал сайхан амьдрахын ерөөл тавь. Их баярлалаа танд. Баярлалаа. Баярлалаа. Таандаа бас баярлалаа. Миний ч бас санаа зовж байдаг гэх юм уу да бодож л байдаг чухал сэдвүүдийг бас та нар маань бас айхтар олж асуудлаа тавьж тэгээ чөлөөтэй яриулсан би бас энэ завчаа олоо сайхан боллоо л гэж баярлж байна шүү дээ. Би бол багаасан аавыгаа нуруу маажаад ихээр загтансан газрын сайн олдог байсан. Тэрний хүчээр бас ганц хоёр асуулт олдог байх гэж боддог. За баярлалаа эндний ярих.
Монгол улс тусгаар тогтнолоо зарласан энэ өдөр та өөрийнхөө нутаг оронд тусгаар тогтнол хэмээх лекцийг дөнгөж савинж дууслаа. Тэгээд тусгаар тогтнол гэдэг үеийг та ахин нэг тодтогч хэлээч. Ер нь бол залуучууд хүүхдүүддээ энэ тусгаар тогтнол гэдэг чинь ямар их үнцээр олдсон юм. Яаж энкрэж хайрлаж байх ёстой юм гэдгийг бол залуучуудаа үргэлж ярьж өгч байх хэрэгтэй юм шүү. Манайд бол 3 хувьсгал гэж. Нэг нь бол 11 оны одоо үндэсний хувьсгал, 21 оны ардын хувьсгал, тэгээ 90 оны ардчилсан хувьсгал гэдэг. Тэгээ 1911 онд бол манайх одоо манж улс мөхчгсөн тэр мөчийг ашиглаад манай одоо монголчууд маань өөрийнхөө тусгаар тогтнолоо зарлчихсан байгаа юм. Тэгээд тэрнээс бол хойш одоо 24 оны хүртэл ерөөсөө манай тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөн нэгж улс байгаагүй. Хятад нь бол манай одоо Хариат гэж одоо үргэлж ярьдаг. Орос бол өнөө хаан засаглалын үйл байсан болохоор бас зөвшөөрдөггүй. Тэгсээр явал тэмцэл үргэлжилсээр байгаа л тэгэл 1921 оны ардын хувьсгал маань ялаж тэгээд 24 онд үндсэн хуулиа батлаад тэгээд тусгаар тогтнолоо зарлаад тэгээд тэгэхэд бол одоо зөвлөлт холбоот улс маань бол манайхыг тусгаар тогтнолыг бол зөвшөөрсөн байсан. Одоо ерөөсө ганцхан улс л тийм байсан. Ялтын гэрэгийн дээрх үү? Ялтын гэрэний талаар. Ялтын гэрээ? Тэр Ялтын гэрээ гэдэг чинь 1945 онд Ялтад Сталин зөвлөлт холбоот улсаас Америкийн Рузвельт, Английн Черчилль гэсэн 3 дайнд ялж байгаа 3 холбоотон улсын удирдагч нар одоо цуглаад тэгээд нэг шийдсэн асуудал нь юу гэхээр бол Японд дайн зарлаж Японыг буулгаж авах асуудал байсан. Тэгээд хамгийн одоо Черчилль, Рузвельт нарын гол одоо тавьж байсан асуудал юу гэхээр зөвлөлт холбоот улсыг одоо цэргийн Японтай дайн зарлаж Японыг одоо армийг одоо ялж аваач гэсэн тийм л шаардлага тавьсан байсан байгаа юм. Тэрэнд хэд хэдэн нөхцөл тавьсны хамгийн нэгдүгээр нөхцөл нь Сталин бол юу гэсэн бөхлөөр та нар Монгол улсын тусгаар тогтнолыг зөвшөөрөө. Эний төлөө одоо ялангуяа тэр Рузвельтэд бол нэлээд том шаардлага тавьсан байна. Чанкашитай ярьж Монгол улсын тусгаар тогтнолыг зөвшөөрүүл гэж. Тэгээд тэр нууц протокол байгаа юм. Тэр нууц протокол нь бол ил болцсон л доо. Бид бол Ялтын гэрээ Монголын тусгаар тогтнолд ямар их ач гавьяа үүрэг гүйцэтгэснийг мэддэг хэдийч тэр Сталин бол тэр үед бас төдий зэргийн хэмжээнд бас ажилласан гэдгийг тэр бүр ард иргэд хүмүүс бас мэдхгүй л үдий цагийг хүрж байгаа хүмүүс бас их олон байх талтай. Тэгээд манай улсыг одоо тусгаар тогтнолыг зөвшөөрж дипломат харилцаа тогтоосон. 49 онд ерөөсөл хоёр харин бол одоо хоёр хөрш маань бол аль аль нь Монгол улсын тусгаар тогтнолыг зөвшөөрсөн байсан хэрэг шүү дээ. 50 оны үед бол нэг 10хан улс зөвшөөрсөн байсан. Тэгэл хойшоо тэмцэн явсаар угаал 61 онд нэг нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн боллоо. Тэр чинь юу гэсэн үг гэхээр дэлхийд даяар Монгол улс бол тусгай тогтнол улс гэдгийг хүлээн зөвшөөрч байгаа. Тэр том одоо оргил үйл дээ тийм. Одоо бид юу анхаарах хэрэгтэй бол эдийн засгийнхаа аюулгүй байдал хинээс хамааралгүй болохын төлөө бид хөдөлмөрлөх ёстой. Тусгаар тогтнол алдагдана гэдэг чинь бол ер нь тийм ч гэцүү асуудал биш, ямар хаан биелж гэж магадгүй асуудал. Ялангуяа эдийн засгийн аюулгүй байдлыг бол ер нь алдчихад тийм аюул бол хязээч байж болно шүү. Энийг л их анхаарах ёстой юм да.
орчны зүүн эрхэм улаан залаад монголчуудаа зориуллаа.